Монгол улс даяар даяараа маш хүнд өвөл болж байна. Тэр дундаа зүүн бүс нутаг 103 аймаг бол маш хүнд өвөл болж байна. 11 сарын 4-нд анхны орсон цаснаас хойш одоо нөхцөл байдал хүндэрсээр сумын болон аймгийн нөөцүүд үндсэндээ шавхагдаж эхэлж байна. За улсын хурлын гишүүдийн зүгээс малчдыг малаан тарган байгаа дээр нь бойлох хэрэглээнд оруулахыг уриалсан. За Скватер аймгийн хэмжээнд 1 сая гаруй малыг бойлж хэрэглээнд оруулад байна. За үлдсэн малаа бол бас тоо толгой одоо баг хорогдлолтой авч гарчихын тулд бол хүн болгон чармаан ажиллаж байна. За сая тэгээд манай хосоож дараа Ганвал гишүүнтэр ярьлаа бас явлаа. За бид бод мал бол эндээс 100-аас 200 км 200 гаруй км-т бүгд одоо бараг уруудад очсон байгаа. Тэнд нь отрын шатаа байгуулж ажиллаж байна. За дээр нь сум аймаг хоорондын замыг байнга одоо төрж онгорхой байлгаж байна. Сум хоорондын замыг бас чөлөөлж өгч байна. За удахгүй бас сар шин болох гэж байна. Хэдийгээр одоо хүнд хахир байгаа ч гэсэн уламжилж сар шинээрээ бас хүн сайн цуглуулах сар шинийн бэлтгэл хангах мөн хойно урдаас ирж байгаа оюутан залуусаа тосож авах сургууль соёлынхаа хөгтэй хөргөжих гээд энэ асуудлуудыг нь бас дэмжиж байна. Тэгээ одоо удахгүй хаврын сар гарах гэж байна. Мэдээж одоо энэ цасан дор бол бас нэлээд өвс байгаа гэж ингэж найдаж байгаа. Тийм учраас тэрийг залахтал бол өөрсдөд байгаа бүхий л нөөц бололцоогоо шавхан ажиллаж байна. Одоогийн байдлаар ихэд 50,000 тонн өвсийг сумдад хуваарлаад явуулж байна. За Скватер сум Эрдэнэ цагааны хөвд бол эндээс биш тэр бүс нутагт байгаа өвсүүдийг нь боломжийн үнээр авах ийм одоо нөхцөл байдлыг бүрдүүлж байна. За өвсний үнийг барихын тулд бол тээвэр маш хүнд байна. Шилхэмэл Баян дэлгэрлөө явсан машин гэж 2-3 хонж очиж байна. Зөвхөн одоо тээврийн хөлсөх гэж 6 сая. Тэгээ энэ 6 сая төгрөгийг мэдээж өвсний өртгөн дээр нэмэх нь нэг өвсний үн 20 байтаа 30,000 төгрөгч багтахгүй. А гэхдээ бид нар бол энийг ямар нэгэн өөр их өсрүүдээр зардал мөнгөний тээврийн зардлын зохитол за мөн одоо хөнгөлт үзүүлж 10,000 төгрөгөөс хэтрэхгүйгээр өгж байна. Гэхдээ энэ бол хүн болгоны одоо хүслийг биелүүлнэ гэсэн үг биш. Зүгээр ер нь одоо ядарч байгаа зардал дим болж ийна л гэсэн үг. Ер нь цаашдвал ер нь бүх хүн одоо бид нар бориад гэдэл бориадуудыг ярьдаг бүх хүн өөрийн одоо тоо толгой малдаа тохирсон өвсийг бэлдэж сурах, үйлчлэлтийн бэлтгэлийг одоо хотноос гарахгүйгээр тухайн өвлөө авах хэмжээнд л байхгүй бол одоо ерөөсөө хаашаач яваад зохих өвс байхгүй хэдэн зуун км-ийн мэрэм талд бол малыг авч гарна гэсэн бол бэрхшээл тодгарч байна. Тийм учраас бид хүмүүс бол улсын онцгой комисс, за аймгийн онцгой комисс, аймгийн засаг даргын тамгын газрын их хурлын гүшүүдийн зүгээс бол өөрт байгаа бүх нөөцөө одоо шавхаж ажиллаж байна л гэж хэлэх байна.